За сайн байцгаана уу? Сайн баа, сайн байна уу? За суудгаая. За багш нь таатайс юм асууя, тий? За өглөө бид нар босоод нүрэ угаадаг, үсээ самндаг, гуцаа өмсдөг. Тэгэхэд бид нар юу хэрэг болдог вэ? За хэн хэлэх үү? За болоо чи хэрэг. За тал хэрэг болно гэвэл за өөр. За батард нь гэрэл гэрэл. За гшөө өөр юу болох вэ? За ус. Ус их сайн байна. За ус хэрэг болж байгаа юм байна. Өөр. За төгөлдөв. Сав. Саван хэрэг болт юм байна. Өөр санаа байна уу? Өөр санаа байна уу? За. За тэгвэл бид нар тарих гэрэл гэж юм тий? Тийм үү? За бид нар өглөө босоод гуцаа өмсгөл бол бид нар заавал юу хэрэгтэй? Гэрэл. Гэрэл. Гэрэлтэй ажил би гуцаа олж юмсэн шүү дээ тий? За байнгын өрөөнд ариун цэвэр өрөөнд орлоо. Нүрэ өсөө гой самд хүн гэдэг маань бид нар юу хэрэгтэй? Тойл хэрэгтэй болно. Тэгэхээр өнөөдрийн бидний хичээлийн сэдэв бол толио айлтын зүү тогтол гэдэг хичээл байгаа юм. За өнөөдрийг сар өдөр тэтэр дээрээ тавиад гарчиг тавиа. Мэдээлтийн зүү 3-р сарын 20 аа гэсэн. 3-р сарын толио айлтын зүү тогтол. За танаас багш нь одоо туршилт хийж үзүүлье. За багш энэ гар барьж байгаа юм юу вэ? Оо тал багшны шалгар дээр юу авчирад байгаа вэ? Оо их сайн байна. Тойл байна тийм ээ. За танаас багш нь туршилт хийж харуулъя. За хандж гэнэ хүмүүд ээ. Гэрэл яаж ийн? Ой чи за өөр юу хэрэгтэж байна? Айгаад гэрэл яаж ах шиг байна уу? Тусаад эргээ. Яаж ах шиг байна уу? Оо ой чи тийм багаад гэрэл дуслаа, толруу дуслаа, буцаад яаж ийн? Ой чи. За одоо энэ туршилтыг зургаар илэрхийлж чадах уу тай? За за тэр дээрээ зурчих юм уу? За. Самбар дээр хамтдаа зурнаа. За, толио эхлээд бид нар байрлуулж зурх ёстой. Тийм үү хүмүүд ээ? За, зэрэгцээ зурж агараа. Зураад ус хөвгдөдөө бол гараа өргөж агараа. Зураад ус. Энэ л гараад тэнд байгаа
байгаа хэрэгтгүүнүүдээс өөрөө мэдхийг очиад нэрлээд би тавьчих сандар дээр тогтоогоор зургийн дээр хэрэгтгээд зурчих. Шин харъя. За бусд нь харж агараа. Өөрөө мэдхийг л гэрэл тусч байгаа шулуунаас толинд байгаа тийш нэ ойж байгаа ойсон цэцэр оо гисэн мэн гисэн амбай заалтууд та тэнд нэг бүрэг юм үлчээл байгаа бас тий заалтаа бол тайлбарлаарай нэгэ нормал ойсон цэцэр маягийн хоорондох үнцгийг ойлтын үнц гисэн байна ямар гом бэ за нэг юм үлдсэн ота тэрий за энэ Тэгнэрэн гараад ирэв. За тэр гусглийн цэг гэдэг юм хаана байх юм болоо? Гусглийн цэг. Зөв хүмүүд ээ? Зөв. Оо гэсэн юм. За соё. За одоо бүгдээрээ дэвтэр дээрээ энэ нэр томьёолуудаа бичлэн гэж аваа. Цанихаа зурсан зурган дээр нэр томьёолуудаа бичиж тэмдэглэе. Усан цэцрэг, ойсон цэцрэг, нормал, тусглын үнцэг, ойлтын үнцэг гэдэг тийм ээ. За, өмнө нь хэдүүлээ энэ гэрлийн тойлын ойлттой холбоотой хичээл үтсэн учраас баттгаж өнөөдрийн дуршилтуудыг хийн. За, дуршилт хийхэд багшд нь бид нар туршилт хийхэд юу хэрэгтэй байх вэ гэхээр энэ лазер, лазерын гэрэл тийм ээ. За энэ тойл хоёр хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ тойл лазерын гэрэл хоёроо ашиглаад хэдүүлээ аюулгүй ажиллагааны дүрм цохой. Аюулгүй ажиллагааны дүрм цохой. За юу гэж бодож гинөө? Ямар дүрм цохой болох вэ? За мөн чи бүгд багш та аюулгүй ажиллагааны дүрм хамгийн чухал зүйл нь юу байх юм бэ? Аюулгүй Оо гэсэн нүд рүү оо лазерын гэрэл тусгаж болохгүй. Тэгвэл яах вэ? Хараа мууд. Оо гэсэн хараа мууд нь тийм ээ хараа мууд. За өөр ямар аюулгүй ажиллагааны дүрм байж болох вэ? За нарангу. Тойлон хараа эсгэс болгоо. Оо гэсэн тойлонтгээ болгоомжтой айцсан тий? Тойлонт гараа цэсч магадгүй юм байна тийм үү? За өөр
байлгүй ажиллагааны дараа бусдад аваад бичиж байгаарай. За, соёл эрхэн юм. За, лазрыг зөв хэрэглэнэ. Их сайн. Ундрахгүй бол нөгөө лазри маань за яаж хүлээ? Суучхан нэг сайн. За, өөр дүрм хэлэх хүн байна уу? За, тойл лазар хоёртой бидэд ажиллах учраас аюулгүй ажиллагааны дүрмээ дэвтэр дээрээ бичиж авъя. Дүрмээ маш сайн мөрдөж ажиллах шиг туршилт ихтэй. За, явах туу, тэ. Нүдрүү лазар тусгаж болохгүй, толинд гараа цэсгээс болгоомжлон лазрыг зөв хэрэглэх юм, тэ. За, салаа олгоноос нэг нэг хүн гараад ир. Салаа олгоноос нэг хүн гарч ирээд. За, ширээ болгонд нэг лазар, нэг тойл, нэг тараах материал. Агийнхан даах. Нэг тараах материал, нэг лазрын гэрэл, а нэг тойл гэж байгаа тийм ээ. Лазрын гэрэлээ туршилтаа хийчихээд буцаагаад унтраагаад яшиг хөөхтөөдэй. За яа. А тийш нь тавьчих. За. За, тарагдаад авсан хүмүүс туршилтынхаа зааврыг уншиж агараа. Туршилтынхаа зааврыг уншиж байна. Болцно. За, туршилтын заавраа хүн болгоно нэг нэг туршилтын заавар тараагаад авчаарэ. Авчаарнаас нь салгаад хүн болгоно нэг нэг заавар салгаад авчих ингээд хөвгдөлээ. За, энийг энэ туршилтын заавраа дэвтэр дээрээ нааш уу. За, хөвгдөл. Дэвтэр дээрээ наа. Яг энэ туршилтын заавар дээрээ хөвгдөлээ. Үйл ажиллагаагаа мөрдөж гэж яг эхлэн за. За, дэвтэр дээрээ нааш нэгэн. За, хин надаа туршилт нэгдүгээр туршилтын зааврыг хэрэглэлт зүйлтэй нь уншиж өгөх үе. За, төгөлдөр. Хэрэглэлт зүйлс нь лазер, тойл, шугам, өнцөг хэмжигч 2, хүслэгт 1. За. Туршилтын заавар. Өнцөг хэмжигч 2 дээр толийг байрлуулан баруун гар талын сурагч лазерын гэрлийг толиор тусахад нөгөө сурагч тусгалын цэцрэг болон ойлтын цэцрэгийг хүснэгтэл тэмдэглэн. За, ойлгомжтой юм дүүтэй. За, баруун гар талын өгт нь яа гэж байна? Лазраа тусгана. Зүүн гар талын өгт нь тэмдэглэн. За, туршилтаа хийцгээе одоо. За, баруун гар талынх нь өгөхөд тусгаад өнцөг хэмжигч алийг ашиглана гинүү? 2. Оо, гэсэн өнцөг хэмжигч 2. За, өнцөг хэмжигч 2-оор туршилтыг хий хэлээ. Өнцөг хэмжигч 2-оор 30 градусаар тусгаад, 50 градусаар тусгах, 70 градусаар тусгах гээд ойлтын өнцөг ямар байх вэ гэдгийг хэмжиж хэлээ. За. За, туршилтуудаа хийгээрэй. Баруун гар талынх нь өгт лазрын гэрлээр тусгаад, зүүн гар талынх нь өгт тэмдэглэгээ хий. За, харандаа сайн. Асуухаар зүгээр үлдүүлээ. Гараа уруулах шиг асууж байна шүү. Асуухаар зүйлээвэл багшаас асууж болно. Хитэн градусаар тусах гэнэ хүмүүстээ. Thank you.
солио дэршинтэй байдлуулалт өгдөө. Аа за одоо яг болж шүү дээ. Тодо. Айс нь харагдаж байна уу? Айс нь зэрэг олж харагдсан уу? За, голын ширээнээс айлын өнцөг 30 градусыг хэмцэнэ. Мөх чимэг очоод самбар дээр тэмдэглэж За, бэлгүү гараад 30 градусаа тэмдэглээрэй танаас шүүс. За, самбарт гараад тэмдэглэж аваад нэ. За ану 50 градус хэм бишлтэй 50 градус хэм бишлтэй. Ану 50 градус хэм бишлтэй мэдээс. За. Нарангу 50 градус хэм бишлээ. За. Зөвхөн 50 градусаар хэм бишлээ бичсэн шүү. За бичээрэй. Чөөр 50 градусаа тусга ойлтын үзэг хит гэж хэлсэн. Тэргээр бичсэн шүү дээ. За. Шоо 70 градусыг. За. Залтаа бодлоо хэмжээч. За. За олон чимээ тэмдэглэж байгаа шинээс. За батэрхэн. Хэмжээд олсноо л яаж байгаа юм тэмдэглэж байгаа шүү дээ тийм ээ. За. За энэ хариултууд хэдийн тэмдэглэлтэй адилхан байна уу өөр юм уу? За зарим нь адилхан зарим нь өөр байна тийм үү? За. Одоо тэгвэл хэдүүлээ хоёр дахь дуршилтаа хий. Хоёр дахь дуршил. За хоёр дахь дуршилтын зааврыг Т Батэрхт нь уншаа танилцуулж. Хоёр дахь дуршилтын зааврыг За бусдын анхааралтай сайн сонсоорой хүүхдүүд ээ. Туршилт 2. Хэрэглэглэх зүйлс. Лазер, тольж, шугам, өнцөг, хэмжигч 1, хүснэгт 2. Туршилтын заавар. Өнцөг хэмжигчийг 1-ийг ашиглан туршилтыг дахин хийж хүснэгт нь тэмдэглэнэ. За, өнцөг хэмжигч хэдийг ашиглах нь одоо 1-ийг. За, өнцөг хэмжигч 1-ийг ашиглаад яах нь вэ? Айлын өнцгүүдөө олох нь шүү дээ дээ. За туршилтаа хийж агараа хүмүүс тэ. Одоо яг лээ. Одоо 100 гар талынх нь хөөхөд лазерын гэрлээ тусах шүү. Баруун гар талын хөөхөд тэмдэглэнэ. За. За тэгээ хасаараа хийгээд агараа. Лазерын лазераа хөвтэйгэр нь. Аа. 30 50 70
За тэр хөснөлтөн дээрээ тэмдэглээрэй өгсөө те. За. За асуухаар юм байна. Болцсон мэт аа. Болцсон. Болцсон биш. Чин тайвал залаа. Гурал юм хэмээ. За одоо хоёр хүнд өнцөг хэмжигчээ хооронд нь ингээ харьцуулаад бүгдээрээ харъя. Багшийн самбар дээр хоёр өнцөг хэмжигчээ ойлгийн тавьсан байж тээ, тийм үү? Энэ нэгдүгээр өнцөг хэмжиг, хоёрдугаар өнцөг хэмжиг, энэ нь нэгдүгээр өнцөг хэмжиг. Тэгээ хоёр өнцөг хэмжиг хэрглэсэн чинь тусгийн өнцгийн 30 байхад бид нар ойлгийн өнцгийг 150 гэж харжээ. Тэгсэн чинь өнцөг хэмжигч нэгийг ашигласан чи яасан бэ? Тусгийн өнцөг 30 байхад ойлгийн өнцөг гараад байсан байна. За энэ хоёр өнцөг эмчгчдээ ялгаатай талыг харъя хэвлээ. За хоёр өнцөг эмчгчдээ хооронд нь нийлүүлж гад ажиглаарай. Тэгээд ажигласан зүйлээ багштай тайлбарлаж хэлээ. За. За энд нэг хүн бол ажигласан. Гараа өргөж юм шүү. Өөр. За энэрэл байна. Өөр. Төгөлдөр. За. За энэ бас тайлбарлаж ажигласан зүйлээ. Хоёр. Тэгэд хүүхдүүд энэ дээр бодлоо таа уучих нь бас багш ойлгоцгоо. Хүүхдүүд яг эндээс нь сурах яг 30 хэрч таник энэ таас нь сурах. Энхээр энэ 150. За, энэ таас нь гэж яг алига хэлж байгаа юм шиг тоогоо хэлдэй чи. Одоо 30 нь наана 150 хойно. За, 130 гэхээр бид эндээс сусах гэнэ тий багш ахна энэ 130-аас сусахаа хэд хэдээр яваад байна? 150-аар болоо оч. Аа, 150-аар яваад. Тэгэхээр хүүхдүүд нь бодлонгуудаа багша энэ 150 байна тийм. Аа за их сайн байна. За сууж өшөө. Төгөлдөр хийх үү? За төгөлдөр. Тусгалын өнцөг 30 градус гэхээр юу? Нормал тусан цацраг хоёрын хэв биш. Тусан цацраас энэ доотлын шулуу аа тал хүртэл тал хүртэл юу ингээд 30 градус гэж ойлгоод тэгээд нүүн
Тэгээд аваад тэр буруу хийж байгаа юм. Тэгээд энэ нь болохоор яг нөө яг зөв трансфер дээр энэ нормал тэгээд 10 юу нормалаас туслан засвар хоёр хооронд хийв яг 30. Тэгээд зөв юм тий. За өөр юм. За энэ төгөл дээр өөрийнхөө жилийн тухайд хоёр ажилласан зүйл дээр би болохоор ингэж ажигласан тэгээ нөгөө нэг өнцөг хэмжигч хоёроор өнцөг хэмжигч хоёроор хэмчээд хүүхдүүд толноос дээшээ 30 градус гэж үзээд нөгөө ягаад 150 гэж гаргасан. Тэгээд өнцөг хэмжигч харин нэгээр нь хэмжиж үзгээд яг зөв нөгөө нормалын цэгээс хажуу тийшээгээ хаяулсан 30 градусыг толроо тусгаад тэгээд 30-д зөв явуулсан. Аа, тэгээд 30 гараад байгаа юм байна. Өөр тайлбарлах юм байна уу? Өөр тайлбарлах юм байна. За, одоо энэ нь зөв юм уу? Энэ нь зөв юм уу гэдгийг би тэд одоохондоо олж хараагүй байгаа юм байна, тийм үү? За, тэгвэл одоо аль нь зөв юм бэ гэдгийг хийхэд тул би та хадад 3 дуршил буюу юм слайд өгсөн байгаа багш. Слайд өгсөн байгаа. За, одоо энэ слайдаа ширээн дээр өнцөг хэмжигчийг огт ашиглахгүй. Одоо энэ слайдаа ширээн дээр тавьжгаад за толио байрлуулна хавтгаагаар ардгаараа багштайгаа адилхан ингэж байрлуулаад дурын өнцгөөр лазерын гэрлээ тусга. Дурын өнцгөөр лазерын гэрээ тусга. Тэгээд туснаа бидэд туссан цацрагийг дурсалт зураад дараад нь ойж байгаа цацрагийнхаа чулууныг яах нь бас тэмдэглэж тэгэл болоо. За. Хойд энэ жишээ лазера хэрэгчээрээ. За. Тэмдэглээрээ. Сайн дээрээ тэмдэглэж, уцаагаа тэмдэглээд ойж байгаагаа бас тэмдэглэж. Тусж байгаа, ойж байгаа. Зөвхөн тусж байгаа, ойж байгаагаа тэмдэглэж шүү. Оо, хатаа тэмдэглээ. Нуу батаа. Ойж байгаа. Хоёр сайд нэрэ лазерын гэрэл 22-оо ээлжилж байгаа туршилтаа хийгээрэй. Дуусчод ерөнхийдөө баг дуусчих чам байх тийм. За. За дуусах хүмүүс хараа ургийн хариг багшин дуршилтаа яг дуусах хүмүүс. За бэлгүү нэг хоёр арай болоогүй юм. Их хоёр охин шиг боё. Юу болох вэ? Thank you.
Яг энэ слайдын өнцөг хэмжигчээ яг голоор нь уулаа. За, голоор нь уулаад ингээ хараагаа. Яг голоор нь уулаа. За, миний тэмдэглэсэн хоёр цэг хоорондоо тавцж гин үгүй юу хараарай. Тавцж гин үгүй юу? За. За, нугалч голоор нугалч хөвгдөдөө бүр ингээ татаад ингээ нугалчаараа татчих. Голоор нь. За, энергийг яаж чинь хоёр зэрэг. За, энергийг тасч чинь гэм. Чиний тасч чинь тасч. За, давхцах байгаа хүмүүс энэ байла харъя. Давхцах байгаа хүмүүс нь гараа өгчих. Давхцах байгаа. За. Чиний давхцах байгаа юм байна тий. За. Чиний болохоорсэн бас давхцах байгаа юм байна. Өөр магнитик холсон уу? Бодоогүй давхцах байх энэ хоёр нь. За. Батарейг нэг хоёр бас давхцах байна уу? За. За одоо анхааралтай нэг харыг багш нь тайлбарлаж өгье. Туслахын энэ бидний голоор нь ингээд слайдаар нуулсан байна да тийм үү? Энэ бол манай физикээр бидний нэрлэл зайлснаар бол нормал өөр юм. Нормал юм байна тийм ээ? Тэгэхээр бидний энэ тэгэлсэн маань нэг нь юу ах юм? Туссан. За нөгөөх нь ойлсон байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ хоёрыг ингээд нийлүүлсэн чинь яаж вэ? Туссан. За тэгвэл энэ туссан цэцрэг нормал хоёрын хоорондох үнцгийг ямар үнцэг гэнгэлээ? Үнцэг гэнгэсэн. За тэгвэл нормал ойсон цэцрэг хоёрын хоорондох үнцгийг ойсон үнцэг. Тэр энэ хоёр дээд дээрээсээ давхцаж байгаа юм чинь ямар байна гэсэн үг ах вэ? Тин хэлгүү надаа. За их төгтөв. Туслахын үнцэг, ойлтын үнцэг хоёр нь тэнцүү байна. Тэнцүү байна гэж үздэг юм байна тийм ээ? За батэрд нь Туслахын үнцэг, ойлтын үнцэг хоёр тэнцүү байна. Тэнцүү байна гэж харж байгаа мэн. За шүү. За хэлээрэй. Миний ойлсноор энэ хоёр яг тэнцүү утна. Хүн одоо тэр үн лазерт тусах аль чигт яаж тусах уу? Бас төлөө яаж байрлуулах уу? Одоо зарим хүмүүс бол зөрчин гэж төлний байрлуулах, лазерын тусах өөрсдийнх нь тавил лазераа хөдлөж болохгүй. Бас төлөө яаж хийх вэ? Хөдлөж хийх хэрэгтэй тийм. Нэг хойшоо тавьчихгүй, нэг урсоо тавьчихгүй. Тийм бол хоёрдлийнх нь зайн үүсгэж чинь. Оо, гэсэн үнцэг үүсгэлдөө бид нар ахтаа байгаа юм байна тий. За, их сайн байна. За, тэгвэл өнөөдрийн хичээлээр та нар юу ойлгов? Хэн хэлэх вэ надаа? Өнөөдрийн хичээлээс юу ойлгов? За, эдгээр хэлж байгаа шээ. Сонсон үнцэг, ойсон үнцэг хоёр тэнцүү байна. За, ойсон үнцэг гэхэл юу гэдэг вэ? Ойсон үнцэг. Аа, туслахын үнцэг. Ойлгийн үнцэг хоёр тэнцүү байна гэдэг юм ойлгосон юм байна тийм үү? За, тэнцүү байх хэрэгтэй байна. Тэгвэл яагаад энэ хүмүүс 30, 50, 70 гарахстай үед 150, 130, 110 гаргасан юм болоо? Яагаад 30, 50, 70 гарсан? Үндсэн эмчигч нэгээрээ бол бүгд яг ижилхэн гаргасан юм байна. Тэнцүү гэдгийг харуулсан юм байна тийм үү? Гэтэл үндсэн эмчигч хоёроор ажилласан чинь 150, 130, 110 гэж өөр өөр гаргасан байна шүү. Энийг хэн надад тайлбарлах вэ? Юун дээр алдсан байж болох вэ? Юун дээр алдсан байх вэ? За, за батард нь авч тайлчих. Юун дээр алдсан байх вэ? Хүүхдүүд болонгууд туслахын үнцэг гэж байгааг нь болонгууд үнцгийг болонгууд нормал туссан цацраг хоёр байх ёстой байтал хүүхдүүд болонгууд туссан цацраг тэгээд тол хоёрыг аваад тэгэж хүүхдүүд алдчихсэн. Аа за. Тэгэхээр энэ хэмжилт нь ямар байсан байх вэ? Энэ буруу байсан гэдэг тийм. Их сайн байна. Ямар нэг юм. За уу. Би одоо танаас би багш нь хэлэх юм бол яасан байх нь вэ? Бид нар энэ 90 градусыг нормал гэж үзвэл би 20 градус гэдэг 30 градус гэж тусгахдаа хэдтэй тусах хэвээр вэ? Хэдтэй тусах хэвээрсэн бэ? 100 хайр дээр ямар модгий 100 хайр дээр тусахад 90-с 120 гасаар хэдий? 30 градус. Тэгэхээр энэ үнцэг хэдэн градус вэ? 30 градус байна мэ, тийм ээ. За ингэ тусгаад ойлгонгууд хэдээр овчтой вэ? 30. Оо, хэдээр овчтой вэ? 100. Үнцэг өмжиж хоёроо хараарай. 60. Аа, 60 дээр овчтой мэ, тийм үү? 60 дээр. Тэгэхээр 90-с 60-ыг гасаар хэдий? 30. Тэгэнт энэ ойлтын үнцэг туслахын үнцэг хоёр нь ямар байна уу? Тэнцүү гэж авах хэрэгтэй байна. Тэгвэл бидний гаргасан алдаа бол юу байсан бэ нөө? Тавнаас туслах цэцэрлэг хоёрын хооронд үнцгийг авсан учраас бид нар яах нь вэ? Буруу гаргасан тийм. За. За одоо тэгвэл бүгдээрээ дүг
хэлсэн багшаа. За зэрэг хэлээд үлээ. Нормал болсон завсраг хоёрын хоорондох хөрсийг тусгалын өнцөг гэн. За энийг мартаж болох байх юм шүү. Нормалаас авд юу байх нь вэ? Тусгын өнцөг гэх юм. За тэгвэл айлхи өнцөг гэдгээ хэлээ. Нормал болсон завсраг хоёрын хоорондох хөрсийг айлхийн өнцөг гэн. Их сайн байна. За ерөнхийдөө тэгвэл өнөөдрийн бидний үндсэн хичээл маань тусгалын өнцөг, айлын өнцөг хоёр ямар ахна уу? Өнцөг гэдэг юм өнөөдөр туршилтаар бид батлж байгаа ахна тий. За энийгээ дэвтэр дээр бичээд аваа. Айлын өнцөг нь тусгалын өнцөгтэйгөө ямар ахна уу? Тэнцүү байна ээ. Айлын өнцөг, тусгалын өнцөг хоёр тэнцүү. За дэвтэр дээр бичээд аваад өгнөл. Тусгалын өнцөг, айлтын өнцөг хоёр бол ямар байх вэ? Тэнцүү байх нэ гэж. Тусгалын өнцөг, айлтын өнцөг хоёр тэнцүү. Тусгалын өнцөг, айлтын өнцөг хоёр тэнцүү болно. За, гэрийн даалгаварт гэртээ гэрийн даалгавраа бичээрэй. Гэрийн даалгавар. За харанхуй өрөөнд хананд тал өлгөөтэй байна. Харанхуй өрөөнд хананд тал өлгөөтэй байна. Харанхуй өрөөнд тойлонд хананд тал өлгөөтэй байна. Өөрийгөө тойлонд харахын тулд гэрлийг хаашин тусгах вэ? Харанхуй өрөөнд ханан тойл яасан байна уу? Өлгөөтэй байна. Бичиж гинөө. Өлгөөтэй байна. Өөрийгөө харахын тулд гэрлийг хаашин тусгах вэ? Өөрийгөө харахын тулд гэрлийг хаашин тусгах вэ? Өөрийгөө харахын тулд гэрлийг хаашин тусгах вэ? За ингэж гэлээ очиод харахгүй өрөөд байнгын өрөөнд орж байгаад гажинд нь ярьж орж байгаа яг нь тал руугаа харж байгаа би хаашаа тусгаад өөрийгөө харж болоод байна гэдэг дүгнэлтийг яг нь өдр дээрээ чичиг чиг гинэ гэдэг тушаал яриа заяа. За. За нүдний хичээл болсон танай.